Энэ бол миний анхны бичлэг. Та хэд манай анхны бичлэгээр тавтай баярлалаа. Би ингээл та хэдээс нөгөө нэг миний энэ анхны бичлэг болохоор би та хэдээс зөвлөгөө авахаар ирсэн. Ингээд YouTube бодлогоо шийдсэн. Одоо та хэд бичлэгээр та хэд ямар ямар бичлэг хийхээ бичээрэй. Тэгээд ямар нэг ингээд зохицуулах юм бол хэлээрэй. Би тэрийг чинь даганаа. Гэхдээ нөгөө нэг 100 болонгуут амьтнууд чинь ингээд ихсээд явна. Ямар ч өвөлдөж чадахгүй. Яагаад гэвэл өвдөж хэдвэл тарлах юм. Тэгээ би ханиад төрнө. Зундаа ч хэдвэл зүгээр ханиад ховор. Тэгэхээр би зундаа ч ихээр амттан эдэр иднэ гэж бодож байгаа. Тэгээ өвөлдөө challenge, гэрийн challenge гэрте гарна. Гэрээс гараад ханиад төрнө. Амилээ. Тэгээ би сургуульдаа хийж чадахгүй. Тэгээд би дахиад би нөгөө нэг хоёр channel ам та миний зуны юм авмаар бол зуныхыг авмаар бол 100 яг нэ би хоёр challenge тэй өвлөх зуных гэсэн challenge тэй яг зуных миний утсан дээр өвлөх авчсан дээр байхаар шийдсэн юм байна. Тэ. Гэхдээ ердөл нэгдүгээр өдөр бичлэл орно. Үгүй юм магадгүй. Нэгдүгээр өдөр үгүй мэн нэг 12 сар сургууль амарна даа. Яг тэрнээс хойш би дандаа бичлэг хийнэ. За тэгээ би амрахтай шүү дээ би. Дандаа нэгдэх өдөр өглөө шөнө хийж чадна. Харин би бас 2 дахь, 3 дахь, 4 дахь, 5 дахь хагас бүтцэн бол би орой л хийж чадна. Одоо гэж байгаа зү. Одоо би орой хийж байна. Өнөөдөр бол мэдээж бүтсэн өдөр. Тэгээд бол 7 дахь өдөр. Тэгээд би одоо ингээл та нар ингээд зөвлөгөө авах гээд би ингээд сууж байна. Мэдээж. Тэгээд би нөгөө нэг одоо юу юм бэ нөгөө нэг та нар мөөги гэд дуудана. Угаасаа миний нөгөө нэр мөөги гэсэн нэртэй. Тэгээд би яг энэ анхны бичлэг энийг анхны зургаараа бай гэж бодсон. Тэгээд би яг тэгж кредитлээд хийсэн. Тэгээд би штэ YouTube байхад ямар мэдрэмж вэ? Тэгээд та тайлбарлаа бичиж мөргөө. Хэцүү байдаг гэхээр би больчихно. А энэ амархан гэдгээр би үргэлжлүүлнэ. Тэгээ та хэд ямар бодолтой эсвэл бичээрэй комментэнд. Би бол та хэд ил зураар амьдран даа. Тэгээд би штэ нэг амар бичлэг хийж байж чадахгүй хөөр. Хичээл даалгавар гээд сурч хүн шүү дээ. Тэгээд би бол дөрөвдүгээр ангийн хүүхэд маш жоохноороо тэгэл байж байгаа. Одоо би ингээл амал зөрүүлэл ингээл явж байгаа. Та миний өнөөдрийг харуул чи магадгүй. Өндөр харуулъя. Би бол нэг ийм хүн өндөртэй хүн яаж хаад хоёр шар гэхээр яаж миний цоорцоо яаж байгаа. Маа яана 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 яана. Ээ одоо нэг санал энэ зүгээр харагдвал угсаа харагдчих юм харагдана. Яг энэ харуулж. За би нэг хүн өндөртэй хүн. Нэг ийм хүн. Тэгээд чухал үү дээ. Бичлэг хийж байгаа зүйл ойлгочихноо манай гэрийг бол. Угаасаа та миний гэрийг бол ойлгоно. Манай гэр өрдөл нэг давхар мэдээж 6 давхар мэдээ. Тэгээд та манай гэрийг байршлыг хэлж магадгүй манайх ямар нэгэн хангалттай хоёрын ингээд юу гэмдэ 1555 тоотын яг CU-гийн хажуу нэг 1555 тоортой баруун талын лифт 6 давхар 100 давхартай хэлж магадгүй шүү уучлаарай. Би л өгүүлж өгдөг юм шүү дээ. Тэгээ та ямар бичлэг хийлгэв вэ? Ямар challenge хиймээр вэ? Ямар ч зам би та тайлбарсан юм мартвал энэ бичлэг дахиад үзээрэй. Гэх үү яг уу эсвэл арай шүү яг уу миний янжуудаа та хэдийг би зүрхнүүдээ гэдэг дуудъя заа зүрхнүүдээ та хэдийг одоо та хэд зүрх шүү дээ. Миний хайртай зүрхнүүд та хэд маань ингээд дарлагаа дэмжээрэй. Хөдөлгөөн дагаарай. За тэгээд. Дахиад хоолоорой. За, ингээд манай бичлэг өндөрлж байна. Ингээд түр баяртай.